Шүүх хуралдааны үеэр талигач охины төрсөн эцэг уг хэрэг сิจгнээр татагдаад байгаа цогт мэдүүлэг өгчээ. Тэрээр шатнаас унж бэрцсэн охиноо эмнэлэгт хөвтүүлэхээс татгалзаж хүчээр авч явсан зүйл байхгүй. 2-р сарын 15-нд ажилдаа явхад охин маань гэртээ сэргэлэн цаваа үлдсэн, гэтэл оройн нь ухаан алдаад татчихсан гэж надад хэлсэн. Харин маргааш өглөө нь ажилдаа явах гэж байхад охин маань таныг явахаар маралмай анаа намайг зодондоо гэж өөрт нь хэлсэн гэж мэдүүлжээ. Мөн тэрээр охины төрсөн ээж болох өнөр жаргал 2014 онд охиноо хүнд үрчлүүлэхээр нэгэн эмэгтэйд хандж байсан удаатай гэж шүүх хуралдааны үеэр ярьсан байна. Харин шүүгдэгч маралмаа шүүх хурлын танхимд 2 удаа ухаан алдсан гэх мэдээлэл байгаа юм. Маралмаагийн хувьд 27-7 өнөختөө жирэмсэн юм. 4 настай охины амиг хороосон эрэг сิจгнэр татагдаад байгаа цогт маралмаа нар толбогдох хэргийн шүүх хурал шүүхэн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газрын харьяа 461/20 ангийн шүүх танхимд олж байна. Шүүх хурал өнөөдөр өглөө 10 цагт эхэлсэн. Одоогийн байдлаар 5 цаг гаруй хугацаанд үргэлжилж байна. За шүүх хуралдаан болох явцад сิจгнэр татагдаад байгаа маралмаагийн биеийн байдал муудаж ухаан алдсан гэх мэдээллийг зарим их сурвалж өгч байгаа. Одоогийн байдлаар шүүх хурал хэвийн үргэлжилж байна. Зарим их сурвалжийн өгч байгаа мэдээлэлээр улсын яллагчийн дүгнэлтээр маралмаад 23 жилийн хорих ял, цогтод 5 жилийн хорих ял өгөхөөр төлөвлөсөн. Гэхдээ эцсийн шийдвэрийг бол шүүгчдэд гаргана. Яг одоогийн байдлаар шүүх хуралдаа үргэлжлүүлж байгаа юм. Энэхүү шүүх хуралдаанд хэвлэл мэдээллийн байгууллагын төлөөллийг оролцуулж байгаа ч камерын бичлэг хийхийг хориглосон. Ерөнхийдөө бол хаалттай гэж хэлж болохоор хуралдаан болж байгаа юм. Шүүх хуралдааны үеэр улсын яллагч маралмаад 23 жилийн ял төлөвлөснийг танилцуулахад биеийн байдал муудаж ухаан алдсан гэж их сурвалж хэлж байгаа юм. Талигач охины нас барсан шалтгааныг толгоон тус газар авсан бэрхтээ холбоотой гэж шинжээж танилцуулжээ. Мөн талигач охиныг 2 м 10 см-ийн өндөртэй шатны уруу унсан, мөн биедээ зөөлөн идэнг гимтэлтэй байсан нь зодуураас үүдэлтэй гэх мэдээлэл гараад байна. Шүүх бүрэлдэхүүний зүгээс маралмаа цогт нарт холбогдох хэргийг нэмэлт мөрдөн байцаалтанд буцаажээ.